Би нэг сайхан уламжлалын талаар ярья гэж бодож байна. Намайг бага байхад, за биднийг бага байхад, за одоо бараг 50 жилийн өмнөх юм ярьж байна шүү. Гэртээ ёолк засдаг байлаа. Шинэ жилийн мод засдаг байлаа манайхан. Тэгээ шинэ жилийн модоо засаад маш их сэтгэл догдлон хүлээдэг байсан шинэ жилийг. Хүмүүс хүрч ирээд, гэрт орж ирээд шинэ жилийн модон дээр маань бүр зориудаар мөнгө тавьдаг байсан. Тэр үед 1 төгрөг тавьдаг байсан. 1 төгрөг тавьдаг хүн маш сайн хүн, маш мундаг хүн гэж бид нар маш их баярладаг байсан. Тэгээ хүн болгоныг орж ирэхээр ёолкон дээр маань мөнгө тавих болов уу гэж бүгдээрээ тэгж горьдож хардаг байсан л даа. Тэгэл ёолкныхоо модны мөнгийг бүгдээрээ тоолоод тэгээд одоо шинэ жил өнгөрсний дараа бүгдээрээ хувааж авдаг байсан. Энэ сайхан уламжлал одоо жаахан мартагдаад байгаа юм болов уу гэж би бодож байгаа учраас сэргээе гэж бодож байна. Тийм учраас цөмөөрөө энэ уламжлалаа хадгалъя, давалгаалъя. Хүүхдийн ёолкны модон дээр, ер нь айлын шинэ жилийн модон дээр цөмөөрөө мөнгө тавьж хүүхдүүдийг баярлуулъя. За тэгээд хүүхдийнх нь тоогоор мөнгө тавиарай гэж би хэлмээр байна. За ингээд би надад миний амьдралд тохиолдсон багадаа болсон нэг зүйлийг ярья. Манай Хөвсгөл аймгийн Хатгал одоо хотод, тэр үеийн хотод одоо байдаг байсан. Тэгээ манайх чинь 11 хүүхэдтэй айл шүү дээ. Би айлын 8 дахь хүүхэд. Тэгээ нэг шинэ жилээр манай гал командын одоо хашаанд манайх байдаг байсан. Гал командын хоёр одоо ажилтан орж ирээд нэг нь 10 төгрөг манай ёолкон дээр тавьсан. Тэгсэн чинь нөгөөх нь бас дагаад 10 төгрөг тавьсан. Ингээд нэг зэрэг манай ёолкон дээр 20 төгрөг тавигдаж бид нар маш их баярлж билээ. Тэр үед 10 төгрөг гэдэг маш их төгрөг байсан. Тэгээд 1 төгрөг тавихад бид нар хязгааргүй их баярлдаг байсан. Тэгээд 10 төгрөг тавьсан тэр хоёр хүнд үнэхээр их баярлж байж билээ тийм. Тэгэхээр хүүхдүүдээ баярлуулаад хүүхдийн ёолкон дээр шинэ жилийн модон дээр мөнгө тавьдаг уламжлалаа цөмөөрөө сэргээе, хадгалъя. Хүүхэд их баярладаг шүү. Маш сайхан дурсамжууд одоо бид нарт байгаа. За ингээд цөмөөрөө давалгаалаарай, шеэр хийгээрээ, тий. Дэмжээрээ, давалгаалаарай.